Өнгөрсөн жил сонгууль болсон биз дээ. Одоо ямар сонгууль болох гэж байгаа юм бол? Төрийн тэргүүний сонгууль шүү дээ. Тинч гарсан ялгаа юу вэ син? Ер нь тэгэд ерөнхийлөгч гэж яг юу ч хийдэг хүн байдаг юм мэдэхгүй юм байна. Найз минь ингэж бодож болохгүй шүү. Ерөнхийлөгч нь улсын хурлын баталсан хууль босч шийдвэрт бүхэлд нь олон зарим хэсэгт нь хориг тавих өөрийн бүрэн эрхэд хамаарах асуудлаар засгийн газар чиглэл өгөх бүрэн эрхтэй төрийн тэргүүн ард түмний ив нийтлийг илэрхийлэгч хүн шүү дээ. Улсын хурлын шийдвэрт нөлөөлөх боломжтой байх нь зүгээр л билег тэмдэг гэж бодож байлаа. Монгол улсын төрийн тэргүүн нь ерөнхийлөгч юм. Ерөнхийлөгчийг улсын хурлд судалтай нам дангаараа буюу хамтран нэр дэвшүүлж бүх нийтийн сонгуулиар шууд сонгодог. Ерөнхийлөгч нь Монголын ард түмний өвнөгдлийг илэрхийлэгч учраас ерөнхийлөгчээр сонгогдсон бол альва улс төрийн намын харьяалаас татгалздаг. Сонгуул хоёр шаттай явагдаж гэхээр бид нэр хоёр удаа санал өгнө гэсэн үг юм уу? Үгүй дээ. Анхан шатны сонгуульд сонгогч бид саналаа өгч ерөнхийлөгчөө сонгоно. Харин дараа нь нийт сонгогчийн олонхын санал авсан нэр дэвшигчийг улсын хурал ерөнхийлөгчийн бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрсөн тухай хууль гаргах нь сонгуулийн хоёр дахь шат байхгүй юу? Гэтэ би заавал санал өгөхгүй байсан ч олон үст дээ. Үгүй ээ. Хүн бүрэл чамшиг ингэж бодоод сонгуульд идэвхгүй оролцвол юу болох вэ? Харин ч бүгд идэвхтэй хариуцлагатай хандсанаар бид улсын хаан тусгаар тогтнол бүрэн эрхт байдал ард түмнийхэн төлөө ажиллах хүнээ төрийн тэргүүнээр сонгож чадна. Хэрвээ чи саналаа өгөхгүй бол бусдын сонголтыг л дагахаас өр аргагүй болно да. Нэрээ тийм байна шүү. Өөрөө гар бие оролцоогүй байж дараа нь шүүмжилж суусны оронд очиод саналаа өгч хэрэгтэй юм байна. Сонгуульд сонгогч бүрийн оролцоо жухал. Сонгох өдөр 6 дугаар сарын 9.